Очир ангаг чимлэг эрчүүдийн хоёр дахь зүрх болсон төрөв булчирхаатай холбоотой өвчин эмгэг таны санааг зовоож буй асуудлуудыг хамгийн сүүлийн үеийн дэвшлэлт технологийн дагуу бөөрийн мэс засал, эрэгтэйчүүдийн нөхөн өрчхөн эмгэг судлалын зөвлөх эмч профессор Хорлоо Тэргүүтэй чадварлаг эмч нар зөв оншилж эмчилгээ үйлчилгээг үзүүлж байна. Сүүлийн үед манай нийгэмд ихээр бий болоод байгаа бэлгийн сулрал яагаад сулралтай болдог, төрөв булчирхай болон төрөв булчирхайн өрөвсөлт өвчнүүд, өргөдөл зэрэг өвчлүүдийг хамгийн сүүлийн үеийн дэлхийн жишгт өргөн хэрэглэгдэж үр дүнтэй байгаа хит тавиагаараа төрөв булчирхайг эмчилдэг эмчилгээний аппарат, эрэгтэйчүүдийн физиологийг олон талд параметраар харуулах оншилгооны аппарат, мөн Америкийн нэгдсэн улсын алдарт төрөв булчирхайн дүүг тагер эмчилгээний аппарат, богино долгионы эмчилгээний аппарат зэргийг Монголдо анх удаа нэвтрүүлж, мөн үүнээс гадна VIP үйлчилгээг танд санал болгож байна. Очир ангагч эмнэлгийн хаяг 10 дугаар хороолол Хаан банкны замын эсрэг талд байрлаж байна.